Чи юу хийгээд байгаа юм бэ? Хичээл номоо хийлтэй. Аа, намайг харахгүй юу нам? Би завгүй штэ. Йоо, би хичээлээ хийж чадахгүй л дээ. Хүүхдүүдээ чимээгүй. Хүү, чи наа цонхноосоо буугаа, чи уналаа штэ. Чи бүр даалгавраа хийгээгүй юм уу ёо? Би та нарыг бүгд ингэж чинь багш хэлнэ дээ. Аа, энэ цүнхийг манай би өөрөө Солонгосоос авсан юм тийм. За, энэ нүдний шилийг болохоор Японоос авсан. Энэ цэвэрхэн ээмгийг болохоор Хятадаас авсан. Хүй, энэ ямар гоё юм бэ? Найз дотор зөөлөж байгаа. Чи гараа аваач. Би чамд өгөхгүй. Бага ангийн багшдаа баярлалаа. Балчихан би чинь бичиж сурлаа. Ра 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 ра. Юу, бага ангийн багш магш хичээл номоо ч бүрэн хийхгүй байгаа юм бэ чи. Юу, бага ангийн багш үсэг үсгээ сурахгүй ёо ёо. Яаж бага ингээд өгсөн та нар? Хөөе, заагаад өгчөөч. Заагаад өгчөөч тий. Би өчигдөр бодлогоо бодох гэсэн чи чадаагүй, заагаад өгч. Тэгвэл яг багш талвал. Өө, гуйж гуйж гуйж. Оо..